Шинэ Монгол сургуулийн захирал Галаа багшийн өрөөнд ороод ирсэн байна. Одоо бол улсын хурлын гишүүн Галбаатарх. За өрөө нь бол юм жижигхэн танаа өрөөг харуулж болно үстэй. Ингээл гишүүд чинь бас цаашаа маашаа ордог өрөөтэй байд юм шүү. Би тэгж л өмнө нь бодоод байдаг байсан. Чинь цөмөрөл адилхан юм. За гишүүний ажил хэр зөгч байна? Би ч өөрөө нөгөө улс төрч болъё гэж эхнээсээ зорж яваагүй. Жагсаалтаар гинт нэр маань зарлагдаад орж ирсэн улс төрчийн хувьд бол бас суралцах юм ихтэй, бас их явдалтай их л завгүй ажил юм байна. Шинэ Монгол сургуулийнхаа ажил руу орж байгаа юу? Байхгүй. Ерөөсөө амжих. Тэгвэл тань руу энэ ашиг сонирхол байна. Энэ хүн одоо хувийн сургуулиас гарч ирсэн хүн гэдэг ийм юмнууд яваад байдаг харагдах юм. Энэ жил хэцүү юм байна. Энэ ашиг сонирхлын зөрчилтэй хүн манай ажлын хэсгийг ахлах юм уу гэж яриад эхэлнэ. Энэ бас хэцүү юм а тий? Энэ хэцүү. Алдартай үгүй шүү дээ хүн чинь. Биед сад, гэрээд сад, төрөөцс гэж байгаа. Ингээд нэг сургууль байгуулж явж байгаа өөрөө доктор хамгаалаад сурдгаа сурцсан. Биед зассан гэсэн. Дараа нь одоо сургуулиуд маань хэд хэдэн сургууль байна те. Шинэ Монгол технологийн дээд сургууль, технологийн коллеж, Шинэ Монгол хармаа гэж сургуульч гэдэг юм. Тэн санаа зовхгүй бол намайг байсан байгаагүй тэр сургуулиуд явчихна. Тэгэхээр энэ ч бол гэрээд зассан гэсэн. Тэгэхээр одоо би энд орж ирсэн хүн одоо төрийн хүн болсон. Төрийн хүн болсон. Би төрөөцсөж шүү дээ. Үнэхээр ингээд жинхнээсээ хардаад байна уу? Эсвэл зүгээр юм өөр бас санаа зорилго байт юм лөө? Бас санаа зорилго байна л гэж бодож байгаа. Хүмүүс одоо сайд болохыг боддог гэдэг юм уу? Тэгээд боловсролын салбарт одоо би ингээд орж ирснээр яг багш хүн гээд намайг хүмүүс бас үнэлээд хүлээлт гараад би одоо тэр төрийн сургуулиуд дээр менежмент энэ төр хэрэгжүүлэх төслийг өмнө 2 удаа явуулсан. 3 дахь нь одоо эхлэхдээ та одоо гишүүн хүн ийм ажилд оролцохгүй. Ашиг сонирхлын зөрчлөөр танаа төрийн бас байгууллага хийж энэ төр гэл ирэхэрч би яалтч өөрийгөө татахуулангууд би өөрөө хийцэн өөрөө тэр сургуулиудын захирлуудад би уг нь хичээлээ ороод ингээ заагаа явж ивэл айгүй үр дүнтэй тэр маань ингээ явах юм байгаад байгаа юм надаар дамжуулаад одоо тэгээд намайг муудахж чадах чааш нь сайд руу дайрах ч гэдэг юм юмнууд бас байж магадгүй гэж бол би харж байгаа. Боловсролын салбараас төлөөлж их хурлд орсон хүн боловсролынхаа салбарын юмд оролцож чадахгүй болох юм бол энэ одоо ямар утга учир байх юм бэ? Бас л хэцүү л юм. Тэгэхээр би бол яг судалгаан дээр суугаад хамгийн гол нь энэ судалгаагаа би сангийн яамд өгөө. Сангийн яамныхын энэний маань бас овоо тоогоод байгаа. Боловсролын яамныхан бас овоо тоогоод байна. Энэ Хамгаалалтын сайдын хувьд бол намайг бас тэгжсэн. Нөгөө 8 сургуулаад би чи хийж явах үедээ гавья тогш болсон. Тэгээ гавья тогш юм маань миний найран дээр ирээд галаа агшаа та 8 сургуулаа 80 сургууль болгоорой. 80 сургуулаа 800 сургууль болоорой. Одоо тань шиг нэг 100 хүн байх юм бол Монголын боловсрол хөгжиндөө гэдэг үгийг ингээ хэлсэн намайг бас энэ улс төрд орох төрөөдсөн. Надад мэдлэг байгаа бол зүтгээд үзье гэдэг л ийм л зорилготой ингээд орж ирчээд өнөөдөр ашиг сонирхлын зөрчилтөйгээд хилэгдээд гар хөл маань ийм болчиход жоохон тэмэлэн. Гэхдээ хинэ. Сонирхлын зөрчил бол хувийн сургуулиудын асуудал ярьж гинүү төрийн сургуулийн асуудал ярьж гинүү гэдгээр л би бол харах болоо гэж бодоод байна л да. Дандаа л төрийн сургууль ярьж байгаа. Хувийн сургуулийн тухай нэг ч үг дугаараа. Наранбаяр сайд та хоёрын харшил хэр байна? Би цаагаараа юу гэж асууж ихээр та хоёр бол нэг сургуульд хамт ажиллаж ирсэн хүмүүс тийм ээ. Надтай зүг ажиллаж ирсэн сайд учраас би энэ хүнтэй ингэ тусгай харьцна гэсэн юм ямар ч юм байхгүй. Саяныхаа судалгааг биш тань танилцуулахдаа багаараа сууж байгаа ч та нар. Гэд очиод багтан төрийн нарийн бичгийг ойлгоод санхүү төсвийнх нь газрын даргын байлгаж байгаа бүгдийг ярьж байгаа. Наранбаяр ч гэсэн би Галбаатар хог шиг сайн мэднэ. Яг л Монголын боловсролын төлөө энэ буга хийж байгаа. Энийг хийн туршлага энэ хүнд би ямар ч сайдаас энэ бол Монголын боловсролыг дотроос нь өөрчлөх гэж байна. Хүмүүс янз янзаар харж болно. Дээр нь сайхан хууль гаргаад хуулиас нь өөрчлөлтчөө гэдэг бодолтой хүн байна. Би бол яг сургуулийн нэгж сургуулийн дотроос нь нэг сургууль болгыг өөрөө өөрт нь халтшгүй бүрийн эрхийг гаргаж ирж хагаад захиралд эрх мэдлийн нөгж байгаа тэр хүмүүс өөрсөндөө ихтгэлтэй болж байгаа тэр хідэн хүүхдтэйгээ тулж ажилдаг тэр арга зүйд суралцаад ингээд явах юм бол энэ улс хөгжих юм байна. Манад энэ бие даасан байдал нь алдагдчих. Өөрөөсөө менежментээ хийх мэдэхгүй байна. Аргагүй сайн багш байсан үнийг авчиж захирал болж байна. Ер нь нэг цэрэг айрамшиг л аягийн байгаа шүү дээ. Сургууль. Тэгээд өнөөдөр тэгээд босоо тогтолцоотой гэх юм. Тийм босоо тогтолцоо. Төрчин өөрөө энэ төрийн сургуулийн үүсгэн байгуулагч нөх. Одоо эцэгчид ер нь босч ирээд юм хэлэхэд төр ингээд хүлээж аваад одоо энэ яаралтай барайл ингээд явах хэвээр. Таны байгуулсан Шинэ Монгол сургууль бол үнэхээр сайн сургууль. Төгсөгчд нь үнэхээр сайн явж байна. Тэг яг энэ Шинэ Монголын загварыг төрийн сургуулиудад нэвтрүүлэх боломж ямар байт юм бэ? Би бол одоо яг тийм мөрөөдөлтөй хийгээд явж ирсэн. Одоо гишүүн болохоос өмнө 2 жил хийцэн байж 2 удаа. Миний мөрөөдөл бол Монголынхаа бүх төрийн сургуулийг Шинэ Монгол сургууль шиг, Шинэ Монгол хармаа үжи сургууль шиг болгоно л гэж байгаа юм. Гэхдээ би энэ дотор бол нөгөө орчин яриаг байх ш. Сургуулийн барилга, спорт заал нь гэдэг нэг юм байна гэхээс илүү тэнд ажиллаж байгаа. Ерөөс ингээд сургууль гэдэг чинь өөрөө энэ субъектив харилцаанд тогтдог байхгүй юу? Багшийн харилцаа, сурагчийн харилцаа, сурагчийн харилцаа, багш эцэгчүүд ингээд энэ хүмүүс хоорондын харилцаа. Хүүхдийгээ нэгдүгээр тавиад хүүхдийн асуудлыг ярьдаг л багш нартай бол.
ямар ч сургууль. Дараа нь тэнд байж байгаа хүүхдүүд эрдэм номыг эрхэмлээд би өнөөдөр хичээд сурахгүй бол юм төрөхгүй юм байна. Аз жаргалтай амьдрах ирээдүгөө би өөрөө энэ гараараа бүтээхийн тулд зөвхөн гэрийн даалгаар авч дүн авахын төлөө биш. Тэрийгэ хийчээ дараа нь ирээдүйд эмч болъё гэж байгаа хим хичээлийг бүр 2-3 цаг ингээд хут сууд сурдаг. Би даач хүүхэд сурдаг. Тэр нөхцөлийг сургууль болгоно бий болгоно гэдэг нь менежмент аахгүй юу. Тэр харилцааг бий болгоно гэдэг нь энэ барилга барихаас хэцүү шүү. Канадад бол одоо том хотын сургуульч бай, бүр хөдөө орон нутгийн сургуульч хаана ч очсон, Канадын аль мужид ч очсон, боловсрал яг адилхан гэж. Одоо Улаанбаатарт хүмүүс яагаад шихэлдээд байна? Хөдөө орон нутаг яагаад хоосроод байна те? Хамгийн чухал юм сургууль байгаад шүү дээ. Та бол нөгөө Канадыг мэддэг юм байна. Би бол Японыг мэднэ. Японы ямар ч бодоо тосгонд очсон хүүхдийн тоон цөөрцөн инээ дээр байж л Токио дээрээ хүүхдийн тоон одоо нэг ангид 40 дээр барьдсан ш Токиоч. Ингээ ахлах ангийн ярьж байгаа шүү. Дунд анги нь болоод ирэхээр 30 руу орж ирээд бага анги нь 25-аас доош тэр дээд хязгаар нь те. Дээд хязгаар. Би одоо өнгөрсөн жил 60 сургуультай ажиллахдаа 2 нь л сургууль нийслэлийнх байсан. 58 сургууль нь хөдөөний сургууль байсан. Тэр дотор 31 сургууль нь сумын сургууль байсан баг. Тэгээ би сумын сургууль дээр очичаад энд чинь бол харин ирээдүй байх шүү гэж харагдаж байгаа шүү. Тэгэд сургууль нь хөгжөөд ирсэн сум аяндаа хөгжиж байна. Тэгэд би тэр хэд хэдэн сургуулийг бас нэлээ өөрчлөгдсөн. Энэ шиг сайхан юм гэж юу байх. Таны гишүүн болсноос хойш одоо надад илүү хүрсэн мессеж гэвэл боловсролыг мега төслийн хэмжээнд авч үзье гэдэг байгаа. Ямар учиртай юм? 14 мега төсөл байгаа бол 15 дахь мега төсөл гэж оруулж ирье. Уг нь бол бараг нэгдэх нь баймар байгаа тийм. Тэгээд тэр дотор 90 били 15 дахь гэж оруулж ирээд 90 билэхээр 150 гэдэг нюанс л явж байгаа. Тоо хэлж болох уу? Би энд орж ирээд хувийн сургуулиудын тухай нэг ч үг яриаггүй. Нэг ч одоо энэ асуудлыг тавиагүй. Яагаад гэвэл өнөөдөр бид нэр 90.4% суралцж байгаа. Төрийн сургуулийнхаа боловсролыг л бид нэр өөдөн татчидлын улс өгчих хэвээр. Сонгуулийн тойргоор ингээд нэг яриад идэг. Тэнд орсон гишүүнийхэн дуугаар яриад. Би бол тийм биш. Нэг багш хүн гэдэг утгаараа дотор нь орж ирээд хидийд сургалтын чанар яригдах байвал нэг ангид байх хүүхдийн тоо 30-аас доош байна. Ингээд заасан ба 214 мянган хүүхэд тийм 40 гарсан бүлэгт сурж байгаа. Би бүлгээр нь тоолж ш. Нийт суралцагчдын маань 29.8%. Би одоо энэ сэдвийг л ингээд яриад байдаг. Өөр юм ярьдгүй юм бол гэмээр л ярьж байгаа. Энэ бол үл дэвчих гэсэн. Энэ дотор хүүхдийн хэрхэн зөрчиж байгааг би одоо агааржуултаас 2хан цаг суугаад хүүхдийн толгой манардаг. Дээрээс нь дууч юм байна. Хүүхдүүд яриад эхлэхдээ зэрэгэл багшийн дуу нөгөө хичээл зааж байгаа юм ойлгохдохгүй бол багшийн хүртээмж багсч. За дээрээс нь нөгөө хүүхдүүд хөдөлгөөн орхич. Тэгээд нүдний хараа бүгдийг тооцоолж үзээд ч дэш байж болох. Зөвхөн 40-оос доош гэдэг нормд оруулахын тулд 157 сургууль барих юм байна. Энд дээр 3.3 их 80 хэрэгтэй байна. За тэгээд яг цэцэрлэг дээр бас очиж судалгаа хийгээд үзэхээр 95 нэр барих хэвээр. Энд дээр нэг 500 гаруй тэрбүү. Хэдэн жил барих боломжтой? Би сая өөрөө Казахстан энэ төр яваад үзсэн. 240 сургуулийг 24 25 онд ингээд 2 жил дамнуулаад барьчихжээ л да. Манайх ч гэсэн бариг үл барина. Ингээд сургууль барьчдаг багш байхгүй л яах юм бэ гэдэг юм биш. Нэг 14 мянган багш бид нэр бэлдэх хэвээр. Аль болохоор хурдан хугацаанд хийх хэрэгтэй. Эрчим хүчний реформ гэл ер нь бол эрчим хүч модонд орсон байна. Боловсролын реформ, боловсролын давлгаа гэд би нэг тийм хараад хүлээгээд байгаа байхгүй. Сайхан яриад боловсролын давлгаа юу гэдгийг реформ гэд ингээд яриад ингээд яваад ах биш. Би ч өөрөө нэг ярьдаг ч юм биш. Чимээг хөөрөхөөр хийгээл яваад байдаг. Тэгэд энийг одоо гişүүдтэй сайн ойлгуулж ярих. Таны хэлээд байгаа тэр реформ ч юм давлгааг одоо ганц хүн би ингээд нэг яриад бол хийхгүй гэдгээ мэдчихээд. Би бол багш болоороо гэдэг уриалга хэлээ яваад. Одоо өөр шиг чи ийм инфлюенсер гэдэг л үү. Еврейхэн хүмүүс энэ та нарт ингээд нийлээд хамтдаа багш болъё, багш юм сайхан гэдэг. Дээр нь боловсрол хөрөнгө оруулъя тий. Энэ хөдөлгөөнийг өрнүүлэх хэрэгтэй байхгүй. Та энэ 126 гишүүнээ арай цөөхөн энэ хэдийг эхлээд шав болгол яасан өөрийнхөө. Тийм нэр бас бодгол бодлого биш үү. Өөрөөр 126 парламент бол маш их хүч байгаа тий. Маш их өөрчлөх боломж байгаа. 125 одоо таны бусд нь энэ боловсролыг их дэмжих байхаа гэж бодож байна. Авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд нь амжилт хүсье. Баярлаа. Энэ тэр ингээл өрөөнд нь зөвлөх маань наанс уу. Тий. Хин гэдэг вэ? Таш талжин гэ тий. Тэгээ бас зөвлөх нь эндээ суучих юм аа. Энд сууч манай зөвлөгчээс. Тэгээ ингээд тэгэл бид гурав чинь болгон тяа дид дарга. Тэгээд бас энэ амар сайхан шадар сайд энтрийн өрөө энэ амар бат дарга гэдэг өөдөөс харсан хүмүүс ирээд ярихаар тэдний өрөө нэг уулзалтын өрөө том гуйдгийн тэгээд бас та хүн ирүүл хэрглэжээл гэдэг юм байна. За олон хүн уулзах тий. Тий одоо энд чи ерөөсө хүн аваад суухад бас хэцүү. Тэгээ яг хөө өрөөний том баг гэхээсээ илүү тэр жаах. За баярлалаа галаа багш. Баярлалаа. Яг үнэхээр одоо өөрөө зорж яваа, яг нэг ихтгэл үнэмшлэрээ явж байгаа ажил сонсоход сайхан байна. Тэгээд тааш бүр ингээл ярих гад батарей дуусч байна. Тэгээ их баярлалаа. Баярлалаа. Дараа нь та бас дуудаад ярьслал би нээлттэй шүү. Их баярлалаа.